Бид профессор Франклин Чарыг хайж байна. Таныг бидэнд тообод бүтээхэд туслах байх гэж найдъя. Оюуны цөмийг хэзээнээс интернетээр авдаг болсон юм? Something том зүйл нааш ирж явна. Их том асуудал бололтой. Маш ухаалаг. Шууд гол юмаа ярья. Надад тусалвал сарыг эзэгнэхэд чинь туслах болно шүү. Ингээд дууслаа да Топ Дэй. Топ Дэй. Хувираад. Тоопод Дейдогийн баатрууд 2 дугаар бүлэг. Илүү ихийг Siru TV-гээс.